Cabin crew, thank you very much. Seats for landing, please. Seats for landing. За, Бирмингем хотод ирсэн. Одоо тосож авах гэж байгаа хүний хүлээгээ сууж байна. Завсраар нь болохоор кофегоо бас авсан байна. За, энэ хотын давуу тал болохоор дэлхийд дахин хамгийн анх одоо үйлдвэрлэлд зориулагдаж баригдсан тийм хот байгаа. Тэгээ ерөнхийдөө болохоор маш их үйлдвэрлэл үйл ажиллагаа явагддаг. За, бас нэг хоёр дахь том онцлог нь болохоор одоо Английн одоо нийт үнэт эдэл одоо үйлдвэрлэлийн 40%-ийг дангаараа хангадаг. Энэ тоо нь болохоор ерөнхийдөө бол Европтой бас нэлээд томдоо ордог гэсэн. Тэгэхээр Европын одоо үнэт эдлэлийн 40%-ийг энэ хотод хийж байна гэсэн. За, мөн нэг давуу тал нь болохоор одоо та хэд маань мэдэх байх. Титаник хөлөг онгоцны уурын хөдөлгүүрийг энд бүтээсэн байгаа. Мөн хүмүүс нь болохоор ерөнхийдөө одоо ингээд бас л multinational хүмүүс амьдарч байгаа. Гэхдээ ихэнхдээ болохоор Irish ийшээ ирж одоо үйлдвэрлэлийн бүсэд одоо дээр үед ирж ажилладаг байсан байгаа. Мөнгө олох зорилгоор бид нэг Солонгос явж мөнгө ураадаг нэг тийм тогтолцоо байсан шиг яг эртний үед болохоор Irish-ууд болохоор мөнгө олж ураадаг байсан байгаа энэ хотод. За, тэгээ сайн уу? За, бүгдээр сайн уу? Энэ хүнээс шүртэ. Come on. Анги. Насра минь. Нэс нэс Ocean look. Сайн уу бүгдээрээ, за, ээлжит бичлэгээрээ уулзаж байгаадаа таатай байна. За, би яг одоо Английн одоо Бирмингем хотод ирсэн байна. За, энэ хотын бараг хотоосоо бараг нэлээн зайтай нэг тосгонд нь яг 3 хонож байна. За, энэ 3 хоногт ерөөсөө гадагшаа ер нь нэг явж чадсангүй, яагаад гэвэл манай хүүхүүд яг онгоцноос буугаад ирсэн чинь салхинд цэцэгдсэн. Тэгээд ерөнхийдөө буудал дотроо л байх боломжтой. Тэгээ гарч чадахгүй ойр зуур хоол идэцгээгээд тэгээ байж байна. За, энэ буудал маань ер нь болохоор нэлээн том усан бассейнтай, тэгээд ингээд гольфын талбай гэх бүх зүйл байгаа ч гэсэн гэрээсээ буудлаасаа гарч чадахгүй байна бас. За, тэгээ сая такси дуудсан байгаа. Тэгээ одоо таксинд суугаад Wall to Wall гээд нэлээн том одоо том ч байхаа нэлээн гайгүй одоо нэртэй ресторанд хоол идэх гээ явж байна. За, байж үзлээ. Ер нь жоохон гадуур гоё юм хүм үзэж чадахгүй тийм л байлаа. Гэхдээ яг Ah, good. За, энэ тосгоны нэр болохоор Dartford гэдэг нэртэй байна. Ерөнхийдөө нэг сая гаруй хүн амтай. Тэгээ энэ хотын дээр бүр хамгийн гайхамшигтай юм. Дублинаас ирсэн болооч тэр бүр бүх юмны аймар хямдхан. Өчигдөр бид гурав нэг хоолны газар ороод хоёр бургер, ер нь дөрвөн хоол авсан чинь 17 евро. Бүр шоконд ороод. Дублинд бол тэр доор хаяж 100 евро болно шүү дээ. За, тэгээ дээрэс нь болохоор ингээд такси бариад ингээ явахаар ингээ хот дотроо ингээд бүр нэг булангаас нөгөө булан руу явахад 5 5 5 паунд. Тэгээ ингээд ер нь ингээд дэлгүүрээр ингээд ойр зуур ингээ яваад бас коктейл бас пиво энэ тэр авч явсан байхгүй юу, нөгөө нэг спорт үзэж явах зуураа ямар тийм юу үзлээ арай крикет. Крикет. Крикет үзэж байхад ингээд ер нь нэлээ уух юм аваад уусан чинь 15 евро, 15 паунд. Тэгээ бүр ингээд бүр шок. Бид хоёр чинь нөгөө Лондонд байхдаа ингээд ойр зуур юм аваад ингээд ганц одоо ундаа мундаа авахаар л бараг 10 паунд энэ тэр болоод исэн. Тэгээ энэ дээрээ л ингээд бүр аймар их юм аваад үрээл явсан. Ерөөсөө мөнгө нь их одоо аймар их зарлагатай. зогсохгүй байгаа нь үнэхээр гайхамшигтай. Тэгээд ингээ энэ дотор ингээ аялаа явж байхад аймар амар тайван, тэгээд тийм одоо ер нь бол ингээд зах дуу амьдруул бас том хотын зах дуу амьдруул бас аймар зүгээр санагдлаа. Тэр нь байрны үнэ ч гэсэн аймар боломжийн, одоо ингээд нэлээн том 3 bed house гэхэд ойролцоогоор чинь 270 мянган евро гэсэн, тий, цоо шинэ. Тэгээд тий, 270 паунд гэсэн цоо шинэ, бид хоёр бүр шок. Тэгэл эргэн тойрон ингээд ер нь нэлээн нам гүн. Тэгээд дандаа намхан барилгууд, хуучны гэж байгаа ч гэсэн ер нь Okay. нэлээн дажгүй. Which one is it? There. All right. Онтлын. Can I pay card? It's fine. Did you taste Mongolian beer? When? Ah, okay, sorry. It's here. There. Ah, yes. Yeah. Okay. Гоё л хоолтой. Okay, not a problem. За, буудалдаа ороод ирсэн. Ийм буудал байна. Яг гэртний. Oh, wow. Hi. Гэртний англичуудын буудал байна. Daddy, we can get Цонхоороо харуул нэг юм. Гадаа тэгэхдээ гоё байна өнөөдөр дулаахан. The water in the pool. Бас юм байна. За, гадагшаа гаръя. Хойноо ийм гоё талбайтай. Английн нэг тосгонд ирээд хэний ч мэдэхгүй нам гүм тосгонд тархи толгойгоо амраагаад гоё 3 өдөр амарч байна. Нам гүм биш. За, Запад руугаа харъя та. Оо, эрт юм уу? Оо, бид гурав нөгөө энэ За. шинэ. Ой, бүлэг гэдэг юм. Ийм ийм л хоол идэж байна. Ингэ мэн битгий юм. За, тэгээс. Ингээд үүдэн хэсэг. Тэгээд heart rate. Энэ 0. Ой, миний хөө. Hello. It's ocean. Bye. Хөөш ууцаар ярьж байна. Энэ дээр манай хүн унтаад нэг ийм том ортой. Ийм буудал байна да. За, тэгээ энд 0 яг Hello, I'm ocean. хаа газрын буудлууд адилхан нөө. Bye. Энэ яг нөгөө эртний Английн нөгөө нэг цонхоор ингэж харагдаж байна. Английн нөгөө нэг яг амьдралын хэм маягтай. Hello, I'm ocean. Энд ингээд ерөнхийдөө зохион байгуулаад хүүхдүүдийг авч гараад хаашаа авчих? Гэхдээ баг. Oh, what a catch! За.